Энэ хөхөлтөд энэ хөхөлтөд өвөр Монголд ирэх хэрэг болсон. Миний хөх шир хамтлагийн хөгжимчд найзууд маань манай дампуу маань миний дайчин дүү маань маш олон сайхан сэтгэлтэй би бүхний халуун дотор дандаа хүлээж авдаг. Тэр дундаа миний би бүхний хамгийн анд баясаа маань хамгийн халуун дотор хүлээж авдаг байлаа. Байсгийнхаан сүргийг сонсоод тэрийг ч гэсэн сүргийг сонсоод үнэхээр бид нар хамсан. Үнэхээр шүү. Энэ бас түүх. Манай өвөр Монголын рок хөгжим хөгжихөд энэ хүний чармайлт, энэ хүний зүтгэл маш их байгаа шүү. Энийг манайхан хизээч мартаж болохгүй. Чатар вишнер би хэлэг ачтай уцаар ялчаад маргааш би сонсоод маш их хөөрсөн ганцаараа гэстэй. Маргааш би дахиад нэг аялгау надад орж ирсэн. Магадгүй хорт хамтлаг манай хөхөр хамтлагийн одоо манай цоомоо дүүдээр чирээж хөхөр хамтлагтайгаа хамтраад манай цогаалтайгаа хамтлуулаад юу сайхан ир хүний тухай сайхан монгол ир хүний тухай сайхан сэтгэлтэй монгол ир хүний тухай бид нарт олох ёстой. Энэ цаг байсаа. Бид хийж хэлэхэд бид нар бие биендээ